Аа, чадарсан ялааны ганц гуйч байхгүй шүү. Чинчаа. Нэг сайхан Портер дөрвөн чулуу халааж байгаа л тэмээний бодог гэж идэгсэн. おはようございます。 Юу вэ, хахаад байгаа юм уу? Үгүй. Манай Японоор өглөөний мэнд гэж байгаа юм. Аа. Бараг уран зураг юм шүү бороо. Манай Японд хоолоо ингэж бэлдээд ингэж иддэг. Али би. Аа, амттай л уран зураг байна. Манай Японд будaan дээрээ сахуу зоож болохгүй. Энэ бол үл хүндэтгэл. Сүртэй хонь вэ? Манай Японд гоймонгоо заавал чанга сорж иддэг. Түрүүнээс хойш л манай Япон гэд донгосоод байх юм. Чи ер нь тэр Японд очиж үзчихсэн юм уу? Үгүй. Ядаж Япон хэл мэдэх үү? Мэдэхгүй, чи өөрөө мэдэх юм уу? 遠くで聞こえる声をヒントに一人また一人立ち上がる同志。 Лааж штэ. Андаа, чи Японыг хаана ингэж сайн сурсан юм? Тэнгэрийн Education Япон хэлний сургалтын төвд Япон хэлний N5-аас N1 хүртэлх анхан ба дунд дээд шатны мэдлэгийг цогц системтэйгээр N1 түвшинтэй мэргэжлийн багш нар заадаг бөгөөд JFT Basic шалгалтанд бэлддэг. Бас Япон болон Монгол асаргааны ур чадварын шалгалтанд бэлдэж өгдгөөрөө давуу талтай. Тэгээ бүр амжилттай суралцаж шалгалтандаа тэнцэн суралцагчдаа Япон улсын томоохон эмнэлэг асаргааны төвүүд рүү ажилд золчиж өгдөг гэж бод доо. Оо. Тэгвэл би ч гэсэн энэ жил сургалтанд суугаад Япон улс руу явна. Тэгээ хамт караоке орж Нарутогийн дуу дуулъя. Наруто гэж юу юм?